Өдрийн мэнд хүргэх эрхэм үзэгчтэй Игэл нийслэлийн Дэлхийн мэдээ хөтөлбөрийн Мягмар гарагийн дугаар эхэлж байна. За юуны өмнө хөтөлбөрийн товч агуулгатай эхлээ танилцсан уу? Хятадын ерөнхийлөгч Ши Жинпин Пакистан улсад 2 өдрийн хугацаатай айлчилж байна. За өчигдөр айлчлалын эхний өдөр Ши Жинпин Пакистан улсад 46 тэрбум долларын хөрөнгө оруулах ийм шийдвэр гаргасан байна. За энэ хөрөнгө оруулалт нь ямар учиртай болохыг та бүхэндээ танилцуулна. За өнгөрсөн нэм гаргийн шүн Оросын холбооны улсын Дагестаны бүгд найрамдах улсад тусгай ажиллагаа явуулж Дагестаны зартай террорист алан гэдэгч Алиасхаб Кебековыг хороосон байна. За энэ тухай дэлгэрэнгүй мэдээг та бүхэндээ танилцуулна. За өнгөрсөн 7 хоногоос хойш армян үндэстнүүдийг дэлхийн 2-р дайны үед томроглон устгасан тухай Ромын Пап Францисийн мэдэгдэлтэй холбоотойгоор Туркийн эрх баригчдын зүгээс байр суурь илэрхийлсэн. За ялангуяа Туркийн ерөнхийлөгч Реджеп Тайип Эрдоган Ромын Папын айлтгалд мэдэгдэлд нилээд бухимдаж байгааг илэрхийлсэн. Тэгвэл өчигдөр Туркийн ерөнхий сайд Ахмед Давутоглу мөн энэ асуудлаар байр суурь илэрхийлсэн байна. За зөвхөн юу гэж хэлсэн болохыг та бүхэндээ танилцуулнаа. За хятадын ерөнхийлөгч Ши Жинпиний Пакистан улсад хийлж байгаа ажиллах холбоотой мэдээллээр дэлхийн мэдээ хөтөлбөр эхэлж байна. За өчигдөр ерөнхийлөгч Ши Жинпин Пакистаны ерөнхий сайд Наваз Шарифтай уулзах үеэр хоёр улсын хооронд эдийн засгийн коридор байгуулах маш том төсөлд 46 тэрбум долларын хөрөнгө оруулалт хийнэ гэдгийг аль бисаар амласан байна. За тэгэхээр бол маш их том маш их хэмжээний бэлэн мөнгөний тухай яригдаж байгаа гэдгийг үл хэлэх нь зүйтэй баг. За энэ төслийн хүрээнд эдийн засгийн коридор гэдэг нь юу гэхээр хятадын баруун хойд нутгийн Шинжаа мужийг Пакистаны Гвадар боомттой холбох ийм дэд бүтцийн маш том төсөл хэрэгжүүлэх юм байна. За энэ бол автозам, төмөр зам, за мөн газрын тус, байгалийн хий зэрэг ашигт малтмлын нөөцүүдийг дамжуулах хоолоо байна гэсэн ийм асуудал бол яригдаж байгаа юм байна. За энэ эдийн засгийн коридор байгуулах аврах том төслийн дэлгэрэнгүй наривчсан мэдээллүүдийг тун утгахгүй хоёр улсын засгийн газар харилцан тохиролцож олон нийтэд ил болгоно гэдгээ бол мэдгдсэн байна. За Пакистаны Гвадар боомтос за Шинжааны нутаг дэвсгэр хүртэл 3000 км орчим урт ийм том төслийг хэрэгжүүлэх гэсэн энэ зүйлийг үл хэлсэн байна. За хятадын засгийн газрын хувьд бол энэ төсөл ямар ач холбогдолтой болохыг гадаадын зарим шинжээч судлаач битсэн байна. За энэ юу гэхээр хятадын засгийн газар хятадын эрх баригчид энтгийн далайд нэвтрэх том гарцтай боллоо. Хятад улс эртнээсээ энтгийн далайд худалдааны замд хяналтаа тогтоох. За энэ замдх өөрийн ачаа тээврийн хөлөг онгоцнуудын тэр явах замыг хөнгөвчлөх энэ бүх зүйл дээр бол анхаарал хандуулна гэж мэдгэж байсан. За тэгвэл Пакистан улстай за нийт 46 тэрбум долларын дэд бүтцийн аврах том төсөл хэрэгжүүлснээр Пакистаны Гвадар боомтоор дамжуулаад хятадын бараа бүтээгдэхүүн Европ болон Африкийн зах зээлд нэвтрэх энэ үүдийг нээж байна. Энэ утгаар хятадын хувьд бол энэ стратеги маш том алхам юм а гэсэн ийм тайлбар өгсөн байна. За энэ зөвхөн дэд бүтцийн буюу автозам, төмөр зам, газрын тос дамжуул хоолоо барихаас гадна 15.5 тэрбум доллароор нүүрс, салхи, нар, усан цахилгаан станц барих. Өөрөөр хэлбэл эрчим хүчний төслүүдэд бас нэлээд хэмжээний долларын хөрөнгө оруулах юм шийдвэр гаргасан байна. За Пакистаны ерөнхий сайд Наваз Шариф хятадын засгийн газрын 46 тэрбум долларын хөрөнгө оруулалтанд үнэхээр сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлсэн юм. За хятад улс эртнээсээ Пакистаны өмч холбоотон байсан. Өнгөрсөн хугацаанд исламын террорист бүлгэллүү зэрэг янз бүрийн асуудал гарч ирсэн ч гэсэн хятад биднийг үргэлж олон улсын тавцанд дэмжиж байсан. Ийм их хэмжээний долларын хөрөнгө оруулж аваад
бид үнэхээр маш баяртай байна гэсэн юм мэдээллийг бол хийжээ. За энэ 46 тэрбум долларын хөрөнгө оруулалт нь Пакистаны гадаадын шууд хөрөнгө оруулалттай харьцуулсан зарим тоог та бүхэндээ танилцуулъя. 2008 оноос хойш Пакистан улс гадаадаас 15.6 орчим тэрбум долларын тусламж авсан юм. За мэдээж энэ тусламжийн дийлэнх нь Америкийн нэгдсэн улс болон Европын улсуудаас авсан тусламж. За тэгвэл хэдтийн 46 тэрбум долларын тусламж нь 2008 оноос хойших нийт гадаадын шууд хөрөнгө оруулалтын хэмжээг бараг 3 дахин нэмэгдүүлсэн хэмжээтэй ийм том төслөө гэж үл хэлэх нь зүйтэй баха. За ерөнхийдөө Ши Жинпин ч гэсэн өчигдөр энэ альцлын хуваар Пакистаны засгийн газартаа ийм том дэд бүтцийн төсөл хэрэгжүүлэх болсондоо баяртай байна. За хятадын засгийн газрын санаачилсан торгоны зам зэрэг янз бүрийн төслүүдийг хамтран хэрэгжүүлэхэд итгэл төгс байна гэдэг илэрхийлсэн баг. За энэ хятадын засгийн газруудын шинэ торгоны зам байгуулах дэд бүтцийн эрчим хүчний том төсөл хэрэгжүүлэх энэ төсөлтөө ер нь Төв Аз болон Азийн улс орнуудын их уриалгаа их уриалга гаргаж байгаа гэдэг хэлхэн зүйтэй баг. За өнгөрсөн намар миний санд жагаар Монгол улсын их хурлын дарга зэнь хултыг хятадд айлчлах үеэр нь мөн Монгол Орос хятадын хооронд эдийн засгийн коридор байгуулах төсөл хэрэгжүүлээ гэсэн юм сан санаачлал гаргаж ирсэн гэдгийг бол хэлхэн зүйтэй баха. За тэгвэл хятадын засгийн газрын зүгээс Пакистан улстай энхүү 46 тэрбум долларын аварга том төсөл хэрэгжүүлэх ийм шийдвэр гаргасан байна. Дараагийн мэдээллийг танилцуулъя. За Европын холбооны зүгээс газар тундын тэнгист болж буй зөлгүй харамсалтай үйл явдлуудтай холбоотойгоор за ер нь Итали болон Европын улсуудыг зорж байгаа цагаачтын урсгалыг хязгаарлах. За нэгэнт одоо далай тэнгисээр маш эрсдэлтэй аялыг туулаад ирсэн хүмүүсийн асуудлыг яаж шийдвэрлэх юм бэ гэдэг асуудлаар өчигдөр Люксембург хотод уулзсан байна. За энэ уулзалтаас Европын холбооны зүгээс нэг 10 зүйл бүхий тэгээ энэ хөтөлбөр батлсан байна. За энэ хөтөлбөрүүдийг хэрэгжүүлснээр Италиг зорж байгаа, Испаниг зорж байгаа цагаачтын урсгалыг тодорхой хэмжээгээр хязгаарлаж чадна гэж үзэж байгаа юм байна. За энэ хөтөлбөр заагдсан зарим нэгэн одоо арга хэмжээнүүдийг та бүхэндээ танилцуулъя. За Европын холбооны гишүүн улс орнууд хамтраад за Хойд Африк болон Ойрох Домдын бүс нутгаас ирсэн цагаачдыг бичиг баримтжуулах за ялангуяа улс төрийн оргинол олох хэсэг тухай асуудлыг 2 сарын хугацаанд 2 сарда багтаага шийдвэрлэнэ. За үүний тулд гишүүн улс орнуудын цагаачлалын алд тодорхой засгийн газрын байгууллагын зүгээс нэгдсэн байдлаар юм хамтран ажиллая гэсэн иймэрхүү амлалтыг өгсөн байна. За мөн хойд бус цагаачдын дунд янз бүрийн зэвсэгт бүлэглэлүүд болон гемт хэргийн бүлэглэлүүдийн гишүүд байх магадaltaй учраас эдгээр Европ улсуудын ирэхт газарцсан усын хурууны хээ болон бусад оо таних тэмдгүүдийг баримтжуулж авах ёстой гэсэн юм шийдвэр гаргасан байна. За мөн суурьшуулах хөтөлбөрийг нэн даруй шийдвэрлэе. За одоогийн байдлаар бол өнгөрсөн жил 280 орчим мянган Европын холбооны улсууд руу очисон байдаг. За үүний 170 мянган орчим нь Италийн нутаг дэвсгэрт амьдсан. За тэгвэл Италийн засгийн газар эдгээр хүмүүсийг Лампедуза болон Сицилийн аралд хүлээж аваад Италийн хэд хэдэн хот руу нүүлгэн шилжүүлдэг гэсэн ийм баримт бол бий. За тэгвэл Италийн засгийн газар тусламж үзүүлэх зорилгоор зөвхөн Итали биш Европын холбооны өөр улс орнууд руу хойд бус цагаачдыг шилжүүлэн суурьшуулах асуудлыг бол хилцээ гэсэн ийм зүйл ярьсан. За мөн хоёр улсын хоорондын гэрээ хэлцээрийн дагуу нутагт нь буцах шаардлагатай хүмүүсийн буцах онгоцны тийз болон бусад аяллалын зардлыг Европын холбооны сангаас санхүүжүүлээ гэсэн иймэрхүү шийдвэрүүд гаргасан байна. За мөн гишүүн улс орнуудын цагаачлалын албаны ажилтнууд эдгээр хүмүүсийг нутаг дэвсгэл дээр хүлээж авах улс төрийн оргинол олох молон бусад цагаачлалтай холбоотой асуудлаар дэмжлэг туслалцаа үзүүлээ гэсэн иймэрхүү шийдвэрүүд гаргасан байна. За 2015 оны эхний 3 сар гарын байдлаар 13,500 орчим мөнгө Италийн ерөнхий хамгаалалттай албаныхан усан дэвж асуултаас амиг нь аварсан байна. За гэвч харамсалтай нь энэ хугацаанд 1500 орчим хүн усанд живж амиа алдсан гэдэг юм харамсалтай мэдээлэл байна. За энэ үйл явдалтай холбоотойгоор бас нэгэн зүйлийг өргөлдөж өчигдөр Италийн цагдаа нар хүний найманы хэрэгтэй холбоотой хэд хэдэн үнийг баримтжилсан байна. За ялангуяа энэ баримтжигдсэн хүмүүсийнүүд Этиоп, Эритрей улсын иргэд байсан. За эдгээр хүмүүс Италийн нутаг дэвсгэрт амьдарч байгаа боловч тухайн Хойд Африкийн улсуудаар дамжуулаад цагаачтаас доод тал нь 500 еврогийн
төлбөр авсны үндсэндээр тэднийг Итали болон бусад улс орнууд руу дамжуулан гаргах үйл ажиллагаа эрхэлдэг гэсэн тогтоогдсон байна. За эдгээр хүмүүсийн хүний найманы хэрэгт буруутгах нь ийхүү баривчилсан гэдэг Италийн цагдаагийн газраас мэдээлжээ. За Африкийн болон дорших Йемен улс дахь нөхцөл байдал бол нэлээд хурцдлаа. За өнгөрсөн хугацаанд үзэгч та хүн санаж үж магадгүй дэлхийн тэргүүлэх улс орнуудын засгийн газар тус улсад оршин сууж байдаг, сууж байсан иргэдээ эргүүлэн татсан. За мөн элчин сайдын яамда хаасан гэдэг мэдвэх. Америкийн нэгдсэн улсын засгийн газар тус улс дахь зэргийн база хаасан. За мөн элчин сайдын яамаа хааж дипломат ажилтнуудаа эргүүлэн татсан гэдэг мэдвэх. За тэгвэл тус улсад одоогийн байдлаар Америкийн 70 гаруй гэр бүл үлдсэн гэсэн мэдээллийг CNN телевизээс өглөө. За өчигдөр CNN телевизийн өдрийн эфирээрийн онцлог нэг мэдээлэлд за энэ дүрс бичлэг нь гарч байна. Йемен улсад амьдарч байсан араб гаралтай Америкийн нэгдсэн улсын нэгэн гэр бүл Африкийн Джибути улсаар дамжаад Америкийн нэгдсэн улс руу явсан гэсэн мэдээлэл өгч байгаа юм. За тэгвэл үлдсэн 70 орчим гэр бүлийг хэрхэх тухай асуудалд Америкийн нэгдсэн улсын засгийн газар анхаарал хандуулах шаардлагатай гэдгийг энэ тус улсаас дисмент гарч чадсан гэр бүлүүд бол хэлээд байгаа юм байлээ. За энэ 70 гаруй гэр бүлүүд нь голцоо Африк болон Араб гаралтай Америкийн нэгдсэн улсын иргэд байна гэсэн мэдээлэл өгч байна. За Джибути улсад бол Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчийн газар байрлаж байгаа юм байлээ. За энэ төлөөлөгчийн газар за тэнд байрлаж байгаа Америкийн нэгдсэн улсын армийн тусламжтайгаар Йемен улсаас гэр энэ Америкийн иргэдийг гаргах ажлыг бол зохион байгуулж байгаа гэсэн зүйлийг хурцоо. За харин Йемен улсад бол Америкийн нэгдсэн улсын арим цэргийн албан хаагчид, дипломат ажилтнууд байрлах ямар ч бололцоо байхгүй. За тэнд аюулгүй байдалд нь ямар ч баталгаа өгөх боломжгүй гэсэн зүйлийг үл яриад байгаа. За Йемен улсад одоогийн байдлаар ерөнхийлөгч жасан Али Абдулла Салехийн зэвсэгт хүчин. За мөн Йемен ерөнхийлөгч жасан Мансур Хадигийн цэргүүд, за мөн Хути зэвсэгт босогчид Аль-Каида зэрэг 4-5 болоод 4-5 тал болоод байлдж байгаа. За өчигдөр өтөхөд Йемени нийслэл санаа хотын дах Хути босогчдын зэвсгийн ангуулхыг Сауди Араб тэргүүтэй булангийн онуудын зэвсэгт хүчин нис хүчин бөмбөгдсөний улмаас 25 хүн амьнасаа алдаж 300 гаруй хүн шархтсан байна. За энэ зэвсгийн ангуулхад нь олон тооны пуужин хадгалагдаж байсан учраас маш хүчтэй дэлбэрэлт туссан. За санаа хотын зарим дүүрэгт баг газар хөдлөж байгаа юм шиг юм чичиргээ мэдгэцэн гэдэг мэдээллийг CNN телевизийн зүгээс өгсөн. За BBC телевизийн зүгээс ч гэсэн Йемен улсдах нөхцөл байдал бол үнэхээр гамшигын төвшин төрлөө. Одоогийн байдлаар өнгөрсөн хэдхэн хоногийн турш гэхэд 150 мянган гаруй хүн орон гэрээсээ дүрвсэн бол 12 сая гаруй хүн хүнсний хомсдолд орох ийм гамшигт нөхцөл байдал нүүрлээд байна. За нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс хоол хүнсний хомсдолд орсон хүмүүст хүнсний тусламж, эм тариа, тусламжийн бараа хүрэх асуудлыг бол шийдвэрлэж байгаа боловч нөхцөл байдал маш эрсдэлтэй. Олон тал болон байлдаж байгаа энэ нөхцөл байдалд бол тусламжийн барааг яг тийм зорьсон бүлэгт нь хүргэх боломж үнэхээр хомс байна гэдгийг бол онцлон тэмдэглэсэн байна. За мөн Адиан хотод бол нөхцөл байдал маш эргэцэгтэй байна. Хути үндэсний босгочд тус хотыг эзлэхээр маш идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа. За мөн Адиан хотын нэг олон улсын нис хүдлийг Аль-Каида бүлгэлэл эзэлсэн байгаа гэсэн мэдээллийг өгч байна. За энэ бүс нутгийн нөхцөл байдал нилээд хурцдсан учраас Америкийн нэгдсэн улсын батлан хамгаалах яам энтгийн далаад байрлаж байгаа Теодор Рузвельт буюу ерөнхийлөгч Теодор Рузвельтийн нэрээр нэрлэгдсэн хөлөг онгоц тээвэрлэгч аврах том хөлгийг Йемен улсын иргэ рүү илгээх шийдвэр гаргасан байна. За энэ хөлөг онгоцон дээр бол олон тооны сөнөөгч онгоц оо байрладаг. За тэр чухал Америкийн нэгдсэн улсын засгийн газрын зүгээс за шаардлагатай тохиолдолд Йемен дэх босгочдын байрлалд агаараас цохилт өгч магадгүй гэж мэдээлж байна. За дараагийн мэдээлэл танилцуулъя. Өнгөрсөн нэм гаргийн шүн юм шиг байна. Дагестаны Буйнакск хотын ойролцоо орших Грей Авлак нэртэй тосгонд Дагестаны цагдаагийн тусгай хүчин тусгай ажиллагаа явуулж за энэ тусгай ажиллагааны үр дүнд Кавказын Эмират нэртэй Кавказын бүс нутагт идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг исламын зэвсэгт бүлгийн 3 гишүүнийг устгаж чадсан байна. За энэ тусгай ажиллагааны үеэр Кавказын Эмиратын толгойлогч гэж тооцогддог Алиасхаб Кебековыг Дагестаны иргэнийг устгасан гэдэг мэдээллийг Оросын холбооны улсын Итартас агентлаг болон BBC агентлагийн зүгэл онцлсан байна. За энэ хүн бол араб нэр нь Али Абу Мухаммад Аль
Дагестаны гэдэг нэртэй. За, Кавказын Эмират бүлгэллийг бол Чечени болон Дагестаны зартай алан хэдэгч Доку Умаров анх үндэслэн байгуулж өссөн. За, энэ исламын улс Боко Харам зэрэг бүлгэлтэй яг ижилхэн Кавказын нутаг дэвсгэр Чечен, Дагестан, Ингушетий хамарсан исламын шашинтай улс байгуулна гэж зорж өссөн. За, тэгвэл Доку Умаров 2013 онд хордож амиа алдсан гэдэг мэдээлэл бий. За, Чечени босгочдын зүгээс бол Доку Умаров тухайн үед бол амьд мэнд байгаа Оросын улбаруусын засгийн газар зүг худлаа мэдээлэл тараасан гэж мэдэгдэж байсан боловч энэ Алиасхаб Кебеко буюу Али Абу Мухаммад Аль Дагестаны өнгөрсөн жил би Доку Умаровын үйл хэргийг залхамжлаа гэдэг бол аль бисаа мэдэгдэж байсан юм а. За, тэгвэл энэ тусгай ажиллагааны үеэр цагдаа нартаа буудалцах үеэр Алиасхаб Кебековыг их устгаж чадсан байна. За, Кавказын Эмират бүлгэлэл 2013 оны 12 дугаар сард Оросын албаны улсын Волгоград хотод 2 удаа бөмбөг дэлбэлж 34 оны амь насыг хөнөөж өссөн. За, нийтийн тээврийн автобус болон галт тэрэгний өртөөн дээр дэлбэрэлт халдлага үүсгэсний улмаас 34 хүн амьсаа алдаж өссөн. За, мөн 2014 онд Чечени Грозны хотын захад урилах замын цагдаагийн шалган өнгөрөх цэг рүү хардсны улмаас 14 цагдаагийн албаагч амьнасаа арсдаж 34 шархаддаж байсан. За, эдгээр халдлагуудыг Кавказын Эмират үйлдсэн гэдгээ тухайн үе зарлж өссөн юм а. За, тэгвэл Оросын албаны улс болон Дагестаны эрх баригчдын зүгээс ийхүү Кавказын Эмиратын толгойлог шиг тооцогдож байсан Алиасхаб Кебековыг ийхүү устгаж чадсан байна. За, дараагийн мэдээллийг танилцуулъя. Өнгөрсөн 7 өнөخت Ромын католик шашны тэргүүн Францис Дэлхийн 1-р дайны үед 1915 онд буюу Османы эзэнт гүрний үед армян үндэстнүүдийг хомроглон устгасан. Түркийн эрх баригчид буюу тухайн үеийн Османы эзэнт гүрэн геноцид үйлдсэн гэж мэдгдсэн. За, тэгвэл Түркийн ерөнхийлөгч Реджеп Тайип Эрдоган энэ мэдгдэл бол үнэхээр маш харамсаж бухимдаж байгааг илэрхийлсэн. Ромын Пав Францис дахин ийм алдаатай мэдгдэл хийхгүй гэдэгт найдаж байгааг илэрхийлсэн юм. За, зарим түүхчид, голдуу Армени түүхчид Дэлхийн 1-р дайны үед 1915 онд 1.5 сая гаруй армян үндэстнийг Туркийн эрх баригчид хөнөөсөн гэж мэдэгдэв. За, үүнийг Армени түүхчид геноцид байсан гэж мэдгддэг юм билээ. За, тэгвэл энэ геноцид гэдэг үгийг хэрэглэдэг 20 гаруй улс байна. За, энэ улсуудын тоонд Франц, Итали, Оросын албаны улсын бол ордог юм билээ. За, харин Туркийн эрх баригчдын хувьд бол энэ геноцид гэдэг үгэнд маш эмзэг ханддаг. Энэ бол геноцид буюу санаатайгаар олон хүний бөөнөр нь хөнөөсөн ийм жигшүүрт хэрэг биш байсан. Тухайн үед бол иргэний дайрамж байсан. Тухайн үед Туркийн ард түмэнч амьэрсэтсэн, Армени ард түмэнч амьэрсэтсэн. Тэр утгаараа аль нэгэн тал нь геноцид үлдсэн гэж мэдэгдэх нь буруу ташаа ийм тодорхойлт юм аа. За, тэр утгаараа түүхчид хамтарсан ажлын хэсэг байгуулад энэ асуудлыг үнэхээр геноцид байсан юм гэдгийг тодорхойлох шаардлагатай гэж Эрдоган ерөнхийлөгч бол мэдгддэг юм байлээ. За, харин Армен болон бусад улс орнуудын зүгээс бол юм нэг геноцид байсан. Османы эзэнт гүрэн буюу Туркийн өвөг өмнөх улсын үед бол иймэрхүү халдлага үүлдгцэн гэж бол мэдгддэг юм байлээ. За, тэгвэл өчигдөр Туркийн ерөнхий сайд Ахмет Давутоглу мөн геноцид гэж үг хэрэглэсэнд харамсаж байгааг илэрхийлсэн. За, гэхдээ Ахмет Давутоглын хувьд бол Османы эзэнт гүрний үед 1915 онд армян үндэстнүүд олноор амьэрсэтсэн гэдгийг бол бид хүлээн зөвшөөрч байна. Энэ амьэрсэтсэн хүмүүсийн гэр бүл төрөл төрөст үр хойчт нь бид гүн эмгэнэл илэрхийлж байна. За, түүхэндээ анх удаа энэ жил буюу армян үндэстнүүд амьэрсэнээсээ алдсан, тэдний бөөнөр нь өөр улс руу одоо нүүлгэн шилжүүлсэн тэр үйл явдлын 100 жилийн ойд зориулан Туркийн Стамбул хотод амьэрсэтсэн хүмүүсийн дурсгалыг хүндэтгэх ёслолын ажиллагаа болно гэдгийг бол ерхий сайд Ахмет Давутоглу аль биесээр мэдгдсэн байлээ. За, миний би өөрийн хөтөлдөг их сурвалж нэвтрүүлгийнхаа энэ 7 хоногийн зочноор Туркийн элчин сад Мурат Карагосыг зочноор үрсэн байгаа. За, та бүхэн ирэх баасан болон бэм гарагт энэ ярилцлагыг хүлээн авч үзээрэй. За, энэ ярилцлагаар мөн энэ асуудлаар элчин сайд болон Туркийн хэрэгчдийн байр суурийг сонсноо гэдэг үлхэрийн зүйтэй байна. За, мөн Туркийн элчин сайдын явны зүгээс энэ 7 хоног Улаанбаатар хотод нилээд хэдийд арга хэмжээ үйл явдлыг зохион байгуулах төлөвлөж байгаа юм байна лээ. Залангуяа Турк улс бол энэ 7 өнөخت хүүхдийн баяраа тэмдэглэдэг боломжтой юм байна лээ. Энэ арга хэмжээний өрөөнд ч гэсэн Монгол хүүхдүүдийг бас баярлуулах хамт баяраа тэмдэглэх иймэрхүү арга хэмжээг төлөвлөсөн байгаа юм байна лээ.
За дараагийн мэдээллийг тавчгаан танилцуулчихъя. 2013 оны 4 сарын 15-нд Америкийн нэгдсэн улсын Бостон хотын алдартай олон улсын марафоны гүйлтийн үеэр террорист халдлага болж 3 хүн амнаасаа алдаж 200 гаруй хүн шархагдсан гэдэг таа хүн мэдэх баг. За энэ хэргийн холбоотон болох Жохор Царнаугийн шүүх хурал өнгөрсөн 7 өдөр болсон. За энэ хурлаар түүнийг 3 хүний одоо амнасыг хөнөөсөн 200 гаруй хүний шархагдуулсан нийт 30 зүйл ангиар буруутай гэж үзсэн байгаа. За тэгвэл энэ шүүхийн шийдвэр нь тун утахгүй буюу ер нь өнөө маргааш шууд гарах баг. За тэгвэл Бостоны марафон 2013 оноос шанх удаа өчигдөр зохион байгуулагдаж үр дүн гарсан байна. За энэ марафон гүйлтэнд мэдээж олон улсд бол марафон гүйлтэнд Африкийн гүйгчид бол давамгайлдаг. За тэгвэл мөн адил энэ уламжлал тасалдсангүй. Эрэгтэйчүүдийн марафон гүйлтийн тэмцээнд Этиопийн иргэн Лилиса Дисиса нэртэй залуу 2 цаг 9 минут 17 секундын амжилтаар тэргүүлсэн байна. За эмэгтэйчүүдийн гүйлтэнд Кенийн иргэн Каролин Ротиш нэртэй эмэгтэй 2 цаг 24 минут 55 секундын амжилтаар төрүүлсэн байна. За эрэгтэй эмэгтэй хоёр гүйгчийн хоорондох зайвал 15 минут орчим зайтай юм байна. За цаашид энэ Мостны марафон гэдэг олон улсын нэр хүндтэй тэмцээн тогтмол зохион байгуулагдана гэдэгт итгэлтэй байна. За хөтөлбөртөө анхаарал хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Маргааш эргэж үзье.